Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хүний нөөцийн менежмент 3 буюу гүнзгий шатны хичээлийн маань ээлж 4 дахь сэдэв гэж байна. За бид энэ хүү 4 дахь сэдвэрээ гүцэтгэлийн шалгуур ба үзүүлэлтийн талаар авч үзнэ. За сэдвийн агуулга маань чанарын стандарт, гүцэтгэлийн стандартууд, хувь хүний онцлог болон баттайчлалтын талаар авч үзье. За тухайн ажлын байранд ажиллаж байгаа ажилтны гүцэтгэл зохих ажлын тоо, хэмжээ, чанарыг тодорхойлохын тулд гүцэтгэлийн шалгуур буюу стандартыг боловсруулан хэрэглэдэг байгаа. Эдгээр нь бодит гүцэтгэлтэй харьцуулах гол үзүүлэлт болж өгдөгөөрөө ач холбогдолтой байдаг. Гүцэтгэлийн шалгуурын үндсэн үзүүлэлтүүд нь тухайн ажлын байрны өмнө тавигдсан зорилго, өсөж байгаа үр дүн, үйлдвэрлэлийн үйл явц, хэрэглэж байгаа багаж хэрэгсэл зэргээс хамааран өөр өөр байдаг. Эдгээр нь ихэвчлэн ажлын шинжилгээний үр дүнд бий болох бөгөөд энэ талаар ажлын байрны тодорхойлолтод тодорхой тусгам өгсөн байдаг байна. За чанарын стандартуудын талаар авч үзье. Энэ нь тодорхой нэг ажлын байрны шаардлагыг хангахад ажилтнад ямар чадвар хэрэгцээтэй болохыг тусгасан ийм стандарт байдаг. За чадвар гэдэг ойлголтод тодорхой үүрэг даалгавар гүйцэтгэх ур чадвар, хүсэл эрмэлзэл болон нэг төрлийн ажлын гүйцэтгэлээс нөгөө чилжих мэдлэг, урд үе зэргийг багтаадаг байна. Ажилтан бүрт энэ чадвар өөр өөр байдаг бөгөөд тэднээс үүрэг даалгавар биелүүлэх, манлайлах эсвэл харилцааны өндөр түвшний чадвар зэргийг шаарддаг. За тэгвэл гүйцэтгэлийн стандартад хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байх эсвэл хэдийн хэмжээний борлуулалт хийсэн байх зэргийг тодорхойлсон байдаг. Өөрөөр хэлбэл нэг ажилтны өдөр, сар, улирал, жилийн хөдөлмөрийн бүтээмжийг наривчлан тодорхойлж өгдөг. За үнийг гүйцэтгэлийн стандарт гэдэг нь за тэгвэл хувь хүний онцлог гэж юу вэ? За хувь хүний онцлог нь тухайн ажлын байранд чухам ямар хүн тохирох вэ гэсэн шалгуураар ажлын онцлогийг тодорхойлдог. За хувь хүний онцлогийг ажилд авах, сонгох, урамшуулах, өөрөөр хэлбэл тухайн ажилд хамгийн сайн тохирох хүнийг олж ажиллах үед ашиглагддаг. Товчоор хэлбэл санал болгож байгаа ажилд орох хүсэлтэй нэг дэвшигчд байвал зохих шинж чанаруудын шаардлыг хангасан байвал зохино гэсэн үг. Ажлын гүйцэтгэлд эргээр нөлөөлөхийн тулд шалгуур болон зарим шинжийг онцгойлон авч үздэг. За тухайлбал үнэн чадвар, зан чанар, арив чимгч байх, ой тогтоол цайтай байх, мөн цэвэрч нэгтэн байх гэх мэтийг одоо авч үздэг байна. За байгууллагын стратеги чадвархаас хамаарад гүйцэтгэлийн хэмжих шалгуур нь хувь хүний эсвэл бүлгийн үр дүнд эсвэл одоо байгууллагын ерөнхий үр ашигын байдалтай. За үнд ашигт байдал, өндөр чадвартай байх, хэрэгдэгчдийн зорилго нэгдсэн байх гэх мэтийг авч холбогддог. За гүйцэтгэлийн үнэлгээний шалгуур болон стандартуудыг ашиглан ажилтнуудын үнэлэмжийн зэрэглэлийг тогтоодог байна. За ямар ч байгууллага ажилтнуудын ажлын гүйцэтгэлийн үнэлгээтэй сарын ганц шалгуурыг хэрэглэдэггүй, харин тухайн ажлын агуулгыг нь бүрэн гаргаж чадах хэд хэдийн шалгуур үнэлэмжийг хослуулан ашигладаг байна. За тухайлбал ихтэй сургуулийн профессор багш нарын ажлын үнэлгээтэй за хуур чадвар, эрдэм шинжилгээ судалгааны ажил буюу эрдэм шинжилгээний бүтээл, ном сурах бичиг, гарын алхагыг одоо ямар хэмжээгээр одоо хийж бичсэн, за оюутнуудаас авсан үнэлгээ, ажлын идэвх санаачлал зэрэг үзүүлэлтүүдийг үндсэн шалгуур болгодог байна. За гэхдээ ажлын үнэлгээний шалгуурыг хэт одоо жижигрүүлж олон болох нь сөрөг үр дагаврыг учирдаг. Тухайлбал ажлаа сосруулалт, хурал таслалт гэх мэтийг оруулах шаардлагагүй. Эдгээр нь ажлын гүйцэтгэлийн үнэлгээний үзүүлэлт биш, харин байгууллагын дотоод журам эсвэл өөр процедураар зохицуулагдах одоо ийм асуудал байдаг. За тэгвэл ажлын гүйцэтгэлийн үнэлгээг хэн хийх ёстой гэдэг юм бэ? Аль ч улс орны практикт өргөн ашиглагддаг дараах нийтлэг субъектүүд байдаг. За үүнд ажилтан өөрөө өөрийг үнэлж болно. За шууд удирдлага үнэлнэ. Эсвэл ижил мэрэгжил зэрэглийн ажил нааруулах боломжтой. За хүний нөөцийн удирдлагын ажилтнууд үнэлнэ. Тусгайлсан ажлын хэсгийг одоо танилж шинжилгээх боломжтой. Мөн мэрэгжлийн байгууллага эсвэл одоо зөвлөг үйлчлэгийн гаднаас оруулж одоо үнэлэх боломжтой. Мөн хэрэглэгчдээр үнэлдэг байна. Гэхдээ ажлын гүйцэтгэлийн үнэлгээг аль болох багаар хийх нь одоо түүнийг үнэн зөв бодтой болоход туслаг. Түмчлэн гадны мэрэгжлийн болгоод ижил төсөөтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагаас хүн урьж үнэлгээний багт одоо оруулах зүйтэй байдаг. Энэ нь нэг талаас үнэлгээг аль болох чухалрах үнэн зөв хийх. За нөгөө талаас үнэлгээ хийх үйл явцыг босронгуй болгоход тэдний санал туршлагыг ашиглах юм байдаг. Байгууллага бүрт ажлын гүйцэтгэлийг үнэлэх журам эсвэл одоо заавар байдаг. За энэ журамд ямар үзүүлэлтээр хэн
ямар татамжтай ажилтнуудын ажлын гүйцэтгэлийг үнэлж байх талаар дэлгэрэнгүй тусан оруулсан байдаг. За тухайлбал төрийн захиргааны албан хаагчийн үйл ажиллагаа мэрэгжлийн төвшөнд үнэлж дүгнэгч урмын дагуу ажилтны ажлын гүйцэтгэлийг улирал тутам эсвэл жилд нэг удаа шууд удирдлага нь үнэлж түүнийг дараагийн шатны дарга нь хянаж баталгаа заасан байдаг. За ер нь ажилтнуудын өдөр тутам харилцаж үүрэг даалгаврагч байдаг үйлдвэрлэлийн мастер, бригадын ахлагч, хилтэс засаг, тасаг удаа хариуцсан менежер, удаа албалцсан дарга гэх мэт хүмүүс ажлын үйл явдлын илүү бай тохиромжтой бөгөөд ихэнх тохиолдолд бодтой үнц байдаг. Учир нь одоо тэдгээр гүйцэтгэх төсний ажилтнуудыг ямар хугацаанд ямар ажлыг хэрхэн ямар чанартайгаар хийж байгааг тэд сайн мэддэг учраас эдгээр хүмүүсээр үйлдвэрлэх нь одоо зөв шударга байдаг. За ажлын гүйцэтгэлийн үнэлгээний систем нь ажилтны ажлын байдлыг гүйцэтгэлийн үнэлгээ зогсохгүй тэд мэдлэг, чадвар, туршлагын хувьд ажлын байрныхаа шаардлагад хэрхэн нийцэж байгаа эсэхийг нь шалгаж шалгах одоо энэ үйл хэвцийг багтаадаг байна. Үүнийг одоо манай ихэнх үйлдвэр албан газар байгууллагуудад ажилтнуудыг аттестацлах гэж одоо нэрлэжсэн хийсэн байгаа. За энэ нь ээлж эсвэл туршлагын хугацаа дууссантай холбоотойгоор мөн албан тушаал ахихийн өмнө гэсэн юм төрлүүдээр аттестацлдаг байна. За ээлж аттестацлал гэдэг нь сар улирал эсвэл жил тутам бүх ажилтнуудын хувьд заавал яг тустай ажлын гүйцэтгэл мэдлэг ур чадварын үнэлгээ. За ийм аттестацлалын үндсэн одоо үйл ажиллагааны төрлүүдээр хийгдсэн ажил болон үр дүнгийн талаар илтгэл бичих, тэрний дагуу шалгаж баталгаажуулах шаардлагатай бол мэрэгжлийн мэдлэг ур чадварын шалгах явдал байдаг. За туршилтын хугацааны төгсгөлд хийх аттестацлал гэдэг нь за тухайн гүйцэтгэсэн ажлын үр дүн, мэрэгсэн мэдлэг ур чадварыг нь одоо үнэлээд эн тухайд үнэлтийг албан ёсоор баримтжуулж түүний үндсэндээ аттестацлагдсан хүнийг цаашид ямар ажил албан тушаалд тавилж болох талаар баталгаажсан заавар зөвлөж харагдав. Ихэнх байгууллагад ажилтныг одоо шинээр ажилд авахдаа туршилтын хугацааг өгдөг бөгөөд энэ хугацаанд хэр гүйцэтгэлтэй байсан, за мэдлэг ур чадвар ямар вэ гэдгээс нь шалтгаалan жинхлэх одоо асуудлыг шийдвэрлэдэг. За хуулийн хугацаанд одоо туршилтын хугацаа, хэдэн сарын хугацаа гэдэг одоо хугацаагаар тухайн шинэ ажилтныг туршилтын хугацаагаар ажилуулдаг. За албан тушаал ахихийн өмнө аттестацлал хийж байгаа. За энэ нь шинээр саналж байгаа өндөр албан тушаал ажил үүрийн шаардлыг хангаж чадах хэмжээнд ажилтнанд мэрэгжлийн бэлтгэлийн төвшин боломж чадвар байгаа эсэхийг илрүүлэх зорилгоор хийдтэн байна. За энэ үйлдвэрийн үр дүнд тулгуурлан удирдах ажилтан эсвэл мэрэгжлийг байгууллагын ямар алт хилтэс ямар албан тушаал төвшүүлэн ажиллах талаар одоо шийдвэрийг гаргадаг байгаа. За ажлын гүйцэтгэлийн үнэлгээний давтамж ямар байх, ямар хэлбэр болон гаргыг нь сонгож хэрэгжүүлэхэ байгуулсан бүр өөр юм үйл ажиллагааны онцлогт нь тохируулан зохицуулж зохион байгуулах нь зүйтэй. А түүнээс биш ажлын гүйцэтгэлийн үнэлгээний гарах хэлбэрүүдийг бүгдийг нь ашиглах гэсэн үг биш. Тухайн ажил албан тушаалтай аль ойрхон нийцгийг нь одоо сонгон одоо оруулдаг байгаа. За анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн хичээл өгөөндөрлж байна. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай.